Сайн уу, манайхан, ойр бичлэг хийсэнгүй. Өнөөдөр бид хэд хашаа оройгоо цэвэрлэнэ. Эхлээд тулаа услана. Бүгдийг нь услаад чи дараа нь тижээнэ. Тижээхдээ бид хэд өдөртөө ерөн зөв хөлнийх нь чилээг нь гаргах маркаар солоомол хийж өгч байгаа. Манай солоом гэхдээ будаа мудаатай. Өнөөдөр бүр айгүй гоё дулаахан байсан. Одоо бүр айгүй гоё. Тэгээ өнөөдөр тэгээд их цэвэрлэгээ нэ. Тоглоом ашиг ихний чинь цэвэрлэнэ. Бид хоёр ойрын 2 хоног цэвэрлээгүй. Яагаад цэвэрлээгүй ээ гэхээр хойд ер нь завгүй. Би хоёр хүүхдээ хараад сайхан гадуур ажиллая гээл. Цэвэрлээ дуусаад би харин ийм давс оруулах. Давсыг ер нь малд өгөх ер нь сайн шүү. Өвлийн цагт давс сужрал ер нь байд юм дүү. Хашаанд зэврэж дуусчаад гэртээ ирсэн чи манай хөө ганцаархны чаргаа ирсэн. Уул руу гулгачихсан. Алхаад юу хөрөх тэгээ ээж нааш эргийг гулгая гэ. Тэгээд дөрүүлээ гулгасан. Бид сайхан тоглоо, төгжлөө, дөрүүлээ сайхан гэр бүлэх зугаатан болсон. Тэгээд бижид л орой болоод өхөр мал маань ирээд өхөр малаа дижигээ. Тэгэл орой болсон. Энэ хүртэл үзсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн түр баяртай.